За. Хичээлээ тараад ирж гин үү? Тэгсэн чи манаагуруу байдгүй. Дүүнэргээ баярлуулт юм уу гээд дээд ангийн их чундрал нь яг одоо F-ийн гадаа ирсэн байна. Тэр хараа хилхилтэд ирчихэ. Хаал авчигий гэж юу аа? Тийм ээ, өнөөдөр хүүхд нохо баярлалт өдөр гэсэн. Хүүхд нохо баярлалт өдөр гэсэн. Happy oh the happy dog. Хата дөрөсөө хачин яаж? Хаша. Дэлгүр орно. Эд той мач ит. Өнөөдөр бид тэрийг өдөр шахална. За хүүхдүүдээ. Хүй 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 дотор суухгүй шүү. Хүй. Өнөөдөр дөрүүлээ хамт хоноод драма үзэж хамт хонох юм чи өнөөдөр дөрүүлээ арен зого бэлтцгээе. Аа. Арен зого. Арен зог ямар хаалга вэ? Арен зог. Эц хангана гатаа лөө. Би мөнгө багтай байна. Тэгэхээр гой мэдтгий. Ваа. Гүй. Та нар амар зүгээр гой мөн гэж одоо тагш өгнө. Хэдүүл амар гой болгож өгнө. Хэдүүл амар гой гой мөн. Яа ба нам хана. Ой, ингэ та. Энэ сэрт шít. Тэ мэн тэ. Яа нэг сэрт. Сэртэй байгаад хангуул ээж нь ээжлэр нөгөө гом өгөхгүй байгаад гом идэх чинь болох надад л агуу юм аа. Нөгөө нэг та мэн хай би нөгөө нэг сая ингээд 20 тахтай амар хөдсөн байхдаа нөгөө нэг тик ток. Яас нэг кино надад авчих. Баймаг амар гай амталж ичдэг. Аха. Хөөе хэдүүлээ тэгээд ингээд ширх ширх гээр нийлүүлж яснаас Та бүхэн шинэ зүгээр дөрөв шиг үний баттаа. За яаж вэ? Хөөе. Яг тийм хамгийн гой халуун ногоотыг нь хийдмээр. Би ч гэсэн амдэрхэн хамгийн гой халуун ногоотын тэнд байгаа юм шүү. Танд ихтэй мөнгө байгаа юм байна. Яг шүү дээ. Энэ удаа их ч даана. Дээрээс нь аниа цагаан сарын мөнгө тосцсон байгаа. Энэ дээр хэдүүлээ цагаан сарын мөнгө тосцсон. За их ч наргалья даана тавчих. Хич. Энэ чи юм ихээрээ тэг өөдөө орчих юм шүү. Гүй ээ, энэ хямдарсан байна. Яг ингээ багтаар нөх юм бол 25% хямдартай байна. Тэгээд тасаа хийчих. Тэгвэл энэ хоёрыг авчихъя да. Хүний нэг нэгийг авъя. Яг тэр шуналтай усуд байж болтгүй юм байна. Гүй ээ. Батрай тааш хэрэгтэй байна. Энэ би хоёрыг нэдэж болох уу? Яаж байна? Хам битгий. Жантаа гом байна шүү. Гэтэ халуунагаа та жантаа юм шүү. Өө бүр дахиадтай жантаа гом байна. Дахиадтай дүнгийн хал жантаа нь жоохон халуунагаа. Дэрвэнсэн халуун ногоо. Ямар халуун ногоо? Энд хоот гэсэн би. Энд хоот гэсэн би. Хоотч халуун биш юм уу? Англисний багш хэлэхдээ хоотол халуун гэсэн. Дөрүлээ угаасаа мөнгө муутай байгаа штэ, ээж аа мөнгөхгүй байгаа штэ. Тэгэхээр явахдаа угаасаа л хямдрал хэмхтэн юм болон дутаад тээ. Тэгэхээр энээс аваад болохгүй л хоёрыг аваад оройолт хэмчэн. Тэгээд нэг амдралчээ боломжтой бол нөгөө нэг та зайдэрс өндөн мөндөг авч өгөөд энэ гоо ингээм амтлаад яг л кинон дээр гадагш шиг идэж болох байна. Энэ ингээд бид хоёр өнөөдөр мөнгө муутай байгаа юм чинь бид хоёрыг хямдарсныг нь авчи. Та үлдээх юм уу даа? Тэгвэл та хоёр авч байгаа хоёрыг авчил та. Яах юм бэ? Та яг хангалттай. Чи ч үгүй юм. Нэг нэгийг ичгээ чи ч үгээд орой өсөөд ийн гэдэг чи дахиад аваа. Өлсгөр найзын чи дундчин за. Энэ ким байна. Яг ингээд 15,000 нэгцүү гэж штэ. Тэгэхээр яг 50,000 50 тэг гаргал. Тэгээд болоо. Тэгээд ингээд итгэв. Оо намаа гасна. Тав юм чин дөрөвлөө үлцнийг нарайч за. Тэгээд. За. Бэж би амар их мөнгөнд дунчлаа. Жолооч хөдлөхий юм. Өндөр тасаа өндөг тасаа. Өндөр тасаа өндөг тасаа. Өндөр тасаа өндөг тасаа. Өндөр тасаа өндөг тасаа. За. Ингээ нөө нэг угаасаа нэг
алуулаа ажихийг хүсвэл ингээ багтаа мөчөөр илүү хян тээ чимэл тайм ийм хэцүү. За тэмчи аав. Шарсан тэмчи аав. Харин тий шарсан тэмчи аав. Алирангийн шарсан аав. Та бүхэндээ гомон хэлхий яаж амттай байдаг хэхийг киноноос харсан багшлагаас хаваалцна. Өдний олон жил кино үзлээ. Юу сурсан? Юу сурсан? Яа тэт. Сурсан мэдсэн та бүхэндээ гайхна. Шарсан тэмчи аав. Яах уу? Шарвин жацгаа. Мөн үгүй ахгүй шүү. Бидний мөнгө бидэж аваарай. Тань яаж мөнгөтэй гэж байна вэ? Аа, цуглуулсан аа. Энэ хайлтс юм байна. Хац цахны мөнгө ч ихсэн байх шүү дээ. Мэ аниг аваад. Андаа байна. Хэлээ дээ. Яа, үе. Аа, дөрөв хүн чинь 400 төгрөг зү. No! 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 Танаас нэг ноц хэлэхэд жижигэн жижигэн ч ихсэн амар их иддэг. Дижигээ тамагаас илүү иддэг. Ингээд уулзах байгаад исэн чинь ундрал их чүсэн юм болгоцсон байсан. Та нар тарж байвал нэг хүүхдийн киноны бат шиг хэрэгтэй байгаа. Чихтийн нь 1400 тийм юм аа. Зүгээр үү. Энэ араа сорлоо байна. Энэ та авчих уу? Энэ хоёр хоо сорлоо шүү дээ. За яах вэ? Би нэг ээжийн өгсөн мөнгөг нэмэрлээ да. Өөр Одоо юу авах байна? Наад одоо бутсан мэт үү? Аа, юу ч байхгүй. Ингээл бутсан мэт дээ. А сүттэйгаа мэдчих. За, яваа хэвчээ. Доктор, доктор. Доктор. Таа бид гитар удирлээ. Жимиг ийм гараад ирсэн. Ээж авсаа. Ажилтай авсан. Эсвэл энэ идэл уралгүй гэсэн. Өөр нэр гэсэн. Өөр юу гэнэ идэл уралгүй гэсэн. Үтэн гэсэн дээ. Үдэн бага даа бага. Үдэн багийн эзэн ч гэсэн уралдахгүй гэсэн юм яа гэж юм. Гараа угаас хацсан үү? Ааха. Гоо бай бай. Ондоо сайн ондоо бид нэр салангас хаалт наруулах гинэ. Би салангас хаалт чаа чаа. Юу л энэ бүгд салангас хаа. Энэ яг атлаад нэг шиг юм гар. Ихгүй ээ. Ягаад? Яг нэг удаа сүүлийн нэг удаа амар шинхэн байсан гэх юм уу баг. Тэгээд таатай гоо. Тэгээд кинон дээр л хамгийн гол нь хүрглэлээр ингэж нэг юм зөвж өгдөг шүү дээ. Тэгээд яг шал гоонтай ийддэг тий. Тэгээд яг тийм биш юм шиг байна. Аа, шам энэ. Наа наа. Тан бич юм хөтлөх. Ямар гоё юм. Гэтэл чи мэдэж байгаа юм тий. Нөгөө үгүй чичгээ. Тэгээ нэ цаа. Нани? Нани? Тэгээ би дан махан шүүхтэй тусалдаг байхгүй юу? Тэ. Аа. Хөгийг хүү дэлгийг ий. That's what she said. Энэ. Яа. Чи би таргалчтыг. Яа чи. Минь удаа. Чи кэнтинаар арай л хэцчих. Гал битгий өгөө. Таун гэх юм аа. Нээ, тгснээ өөр нэг илүү гоо нэг эдэн гэдсэн. Энийг хатав. Үгүй даа. Наадаа энэ төр яагаад. Жирим бол анхны дутгаа хац ёоне учнад те тусва. Эхлээд хоёрын баг их чамчаад тэгээд хуваагаад амтчихлээ. Энэ ч уусан алан нууд юм байна. Яа яа. Жаа юм. Би хаах гэж хидээгүй. Жан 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 жан. Жан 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 жан. Жан жан жан. Би одоо ингэ та бүхэндээ яг гинигийн гарын за бүгий гэдэг салгасын үнсээр хаал хийж гэнэ. Гэтэ уучлаарай би жоохон лого баг хийчих. Гар өвдөд исэн тийм ш. Тийм бат. За өөрийн жар юу вэ? Хаатаре. Ондрлын жар юрдөөсөө самьян болоо. Жижигхийн нөгөө авсан зайлсаа ясны гэдгсэн ч.
өв аваа хөрнө гэсэн. Дөрөв хүн чинь 400 цагийн зүг. Бэрэгцэн да. На на на. Айл амсраас нь. Одоо дог болчвол ер нь боллоо дөө. Бид хэдий ширээ гарах уу? Зандаа юм дээрээс иртэй, тэгснэ өндөгтэй, тэгснэ далайн байцаатай, тэгснэ хажуудаас үтэй, тэгснэ шар манжинтай. Тоо цуудэд үлээ. За за. Та нар байж байгаа. Та нар гэхдээ яг ингэ дайсаа дараа яг ингэ дэнийн дээрээ. Та нар хичээлээ санджина. Сургуулаа санджина. Юуний фармаа санджина. Өнөөдөр гоёлоо баярлаа. За за. Дараа жимчлэг хүртэл баяр та.